төрсмөш тө сам төр чим дээр байгаа юм байна. Санта бас ирдэм байна те. Yes. Шинэ жил өнгөрсөн ч гэсэн хурц ирээд ч юм дэм юм уу тавьсан биш те. Thank you Santa. Ямар гоё юм те. Энэ нь юу? Юу? Also ана хүн жил. Бачлаа. Тэр нь юу? Play-Doh. Санта энэ хоёр юм авчраа тавьсан биш те. Хүүхдүүд нэг үү? Би айгуух Сантад гүйцсэн. Эй, нэрээ юм ба штэ. Айгуух гэрт оцсон ба. Тий, нэрээ юм ба штэ. Яс. Монгол юм уу? Америк юм уу? Мэдгүй ч нь хараагүй штэ. Манай дэрэд юм тавьчих авцсан ба штэ. Ай ай. Та авцсан бол гэж оцсон штэ. Үгүй, Санта авчирсан ба. Тэ. Сэний энэ тэ. Ирдэм байна тэ.